COVID-19-тэй холбоотой хөрөнгө нийгмийн эдийн засгийн үүсэл байгаа нөхцөлүүд талаар тэр дундаа Монгол улсын энэ боловсролын салбар тулгамж байгаа асуудлууд байгаа. Төсөв санхүү хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын ажлууд, за одоо жишээ нь сургалтын асуудлууд бол одоо зайшгүй орж байгаа. Санаа зовж байгаа зүйл 1-2 дугаар анги, за 4-5 дугаар анги төв сангийн энэ зорогчдын одоо хичээлх танхимын сургалт гэдэг бол одоо хамгийн чухал. Ер нь яг зөвхөн хичээлүүлэх тал дээр нь бид нар санаа солилцоод одоо бодлогоо гаргаад хариуцлага халдвар гэж үлд тэр дүрм журм дэглэмийн цахад ингээ явуулчих бол болно. Тэгээ юм болгоноос одоо ингээ хоошоо суугаад бүх химик ковид дээр наагаад тэгээ эдийн засгч хүндэрдэг боловсролын асуудал хоцрогддог орхигддог завсардаг. Тэгээ иннээс одоо бас зүг зохицуулж бас дэлхийн улсуудын хийж байгаа эсхэн бүтцийг хийж энэ салбарын одоо энэ сургалттай холбоотой асуудал энэ төгсхөнгийн хөөхтүүд ч одоо 2 жил болчихлоо шүү дээ. Тэ. Хамгийн санаа зовж байгаа зүйл хүнд хэцүүгөд хоошоо суугаад байвал энэ хөөхтүүд боловсролын салбар тэр дундаа нийс Улаанбаатар хот бол бас хоцрогдсон боловсролтой одоо хот битий болосоо гэж дотроо бодож байгаа. Тэгээ бид нар бол бүх талаас нь одоо дэмжлэг тусалцаа одоо би өөрийнхөө одоо ямар л нөхцөл болцоо байна тэрийгээ бол энэ хөөхт залуусын төлөө энэ боловсролын салбарын төлөө бол гаргана гэдгээ ямар ч гэсэн цаадад хэлий.